За ингээд үзэгч тавхан харж байна. Нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа авто хөдөлгөөний зохицуулалтын барилгын ажлыг бол харж байна. Одоо бол яг машины зохицуулалтын хувьд бол бүрэн ашиглалтанд ороход бол бэлэн болсон. Энэ зохицуулалт бол 6500 машин бол тээврийн эрсэл бол багтахаар байгаа. Тэгээд яг энэ баруун талд нь харагдаж байгаа энэ байшингуудаас бол та бүхэн бол тээврийн эрслийн бичиг баримт болоод нэг цагийн үйлчлэгээг бүрэн авах боломжтой гэдгийг бол хэлж байгаа маа. Ингээд ямар ч үсэн авто хөдөлгөөний зохицуулалт бол одоогоор Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Ил цадгаагаар тээврийн эрсэл худалдаж байгаа 200 гаруй аж ахуй нэгж байгууллага их хувь иргэд бол ирж энд бол байршиж нэг цагийн үйлчлэгээг бол үйлчлэгээг бол та бүхэнд бол үзүүлэх боломжтой болох юм аа. Нийт 20 газарт авто хөдөлгөөний төвийн барилгын ажлыг гүйцэтгэж байгаа. 6500 орчим ил зогсоолыг тус төв шийдсэн. Улсын хэмжээгээр 500 мянган тээврийн эрсэл бүртгэгдсэн. Үүнээс 350 мянган нь Улаанбаатарт харьяалагддаг. Нийслэлийн хэмжээнд байгаа тээврийн эрслийн худалдаа болон сэлбгийн худалдааг тус төв төвлөрүүлнэ. Одоогоор төв хүртэлх 1.6 км хатуу уучлалтай автосан болон эко зогсоолуудын ажлыг гүйцэтгэж байна. За бидний хувьд бол явган замыг одоо ажил эхлээд 10 гаруй хоног явж байна. 9 сарын 18-наас 20-ны орчимд бол бид нийт 6000 гаруй квадрат эко автон зохиолтойгоо нийлэх юм бол 16000 метр квадратыг 9 сарын 20-нд гэхэд ер нь хүлээлгэж өгнө гэж ярьж байгаа. Дахин сануулхад Улаанбаатар хотын хэмжээнд томоохон дөрвөн тээврийн эрсэл болоод сэлбэг худалдааны зах бий. Мөн 200 орчим газарт иргэд аж ахуй нэгжүүд талбай дүрээслэх нэрийлэр ил цадгаа автомашин худалдааж байна. Үүнээс гарах сөргөөр дагуур гэж бас байгаа. Сая хүнтэй хотод ил цадгаа тээврийн эрсэл худалдаж явдал өнөөдөр дэлхийн хаанч үгүй ээ. Гэтэл манай улсын хувьд ил цадгаа тээврийн эрсэл худалдахаас гадна нийтийн эзэмшлийн талбай тээврийн эрслийг засаж яндлах тохиолдол хэвийн үзэгдэл ботлоо хавтгаарчээ. Ногоон байгууламжийн дээр явган зам дээр, авто замын зорчих хэсэг дээр, дээрэс нь одоо хүүхдийн паркийн одоо тоглоом хүүхдэд тоглодог талбай дээр тий одоо эргэлгчийн зогсоолт дээр нь, дээрэс нь одоо циркийн одоо хүүхдийн тий одоо соёл олон нийтийн байгууллагын үүдэн дээр тий нөх иргэдийн хэрэглэгчийн зогсоолыг ингээ багх болгоод машины одоо машин зараад байж байгаа. Энэ болгон бол одоо ёстой улсын нийслэл капитал хотод бол байж болохгүй асуудал. Одоогоор хөрөнгө оруулалтын асуудал дээр олон улсын хэд хэдэн компани сонирхоод эхэлчихсэн гэдгийг төсөлтийг хариуцлагчид хэлсэн. Ингээдэр хэлэх юм бол иргэдийн аюулгүй орчин бий болгоход бодтой хувь нэр болох юм а. Өдрөөс өдөрт нийслэлчүүдийн толгойн өвчин болж байгаа хөрсний бохирдол тодорхой төвшөнд багаснаа. Мөн иргэдийн бухимдалд оруулдаг бүглэрэлт үгжирэлч автомашины захуудыг хотоос гаргаснаар тодорхой төвшөнд буурна. Хотын дарга одоогоос нэг жилийн өмнө шийдвэр гаргасан. Иргэдийн урлагийн зүгээс ч автомашины худалдааг нэг газар төвлөрүүлэх нь зүйтэйгээ тогтоол баталсан. Харин газрын газар зөвшөөрлөг барилгын зориултыг ашиглахаар зориулалтыг нь өөрчилж гэрээгээ сунгасан иргэмд өөр зүйлийг төрөөслөгч нартай яриад байгаа нь ажлыг салгардуулах магадтай болчихжээ. Даа хүрээд тэрэд ХХК бол жишээ нь газар анхны газрын зориулт нь бол 6.5 га дээр одоо авто худалдаа эрхлэх зориултаа байсан бол өнгөрсөн 14 хоног газрынх нь эзэмш хэрхэн хугацаанд дууссан байдаг. За үүнийг нийслэлтэд зөвшөлдсөж байгаа бид бол одоо сургууль цэцэрлэг эмнэлэг сургууль цэцэрлэг үйлчлэгээтэй орон сууцны зохицуулбар барья гэдэг энэ байл архитектор төлөлтийн даалгаврыг ингээд ерөнхий төлгөөр батлуулад газрынхан гэрээг зориултын нүртлээ сунгаад явж байгаа. Гэхдээ мэдээж нөгөө иргэдтэй болохоор нэг хоногч, хоёр хоногч болтгоол төрөөсөө аваад байвал мэдээж ашигтай л байдаг бах. Тэр байдлаар бол тэнд ажиллаж байгаа иргэдэд бол маш боруу мэдээллийг өгөөд бид нар бол нөхөхгүй мэтээр яриад энэ төрөл байж байгаа. Өөрөөр хэлбэл эзэмшиж байгаа газрынхаа зориултыг өөрчлөөд барилгажуулна гэж зөвшөөрөл авсан нөхөд хэлсэн үгнээсээ бутсан юм биш биз гэсэн хардлага төрж байгаа юм аа. Хөрөнгө гаргаад бодтой бүтээн байгуулчихсан газарт нь төвлөрөөд худалдаагаа эргэх боломж бүх хүнд нээлттэй. Одоогоор шинэ худалдааны төвд үйл ажиллагаа явуулахыг хүссэн 300 гаруй иргэдийн өргөдлийг шийдвэрлэжээ. Шинэ худалдааны төвийн 1500 орчим зохицуулалтын эзэнтэй болчихсон гэдгийг төслийн багийнхан хэлсэн юм аа.